бүхэн Хаан уул дүүргийн 11 дугаар хорооны нутаг дэвсгэрт байрлах Зайсангийн эцсийн зогсоолын нөхцөл байдал дээр ажиллаж байна. Тухайн байршилд хөдөлгөөн зохион байгуулалт хийж, хуучин иргэд маань замынхаа зүүн гар талаас автобусанд суудаг байсан бол одоо баруун гар талаас нь суух зохицуултыг хийсэн байгаа. Мөн хувийн тээврийн хэрэгслийн жолооч нар маань автобусны зогсоол дээр автомашина байрлуулснаас болж автобусны жолооч болон хувийн тээврийн хэрэгслүүдийн хооронд үл ойлголцол үүсэх, автобусны ирэх хөдөлгөөн цаад товчлол зэрэгээр асуудал үүсэж байна. Иймд жолооч та бүхэн автобусны зогсоол дээр хувийн тээврийн хэрэгслээ тавихгүй байх тал дээр анхаарч ажиллана. Үгүй яг хөө зайсангийн одоо яг энэ яг одоогийн нөхцөл байдал дээр бол яг хөө ингээд тавьдсан байгаа нь бол ингээд яг жижиг тэрэг нэг одоо ингээд зайсаад ингээд явах юм бол энэ ямар ч асуудал алга л да. Тэгээ яг өглөө өрөөд нөгөө нэг өглөө нөгөө их их авахар чинь энэ зай муутай. Тэгээд энэ чинь олон чиглэлийн автобусууд орж ирж байгаа шүү дээ. Тэгэхээр ингээд автобусуудаа ингээд байрлуулаад зогсгож дорой ижин чинь доод тал нь 10-аас 20 автобус зогсож байгаа. Тэгэхээр жижиг чинь автобус зогсох талбай байхгүй гоос тийм ээ. Тэгэхээр ингээд доошоо урзаа зогсчихоор ингээд одоо автобуснууд чинь өглөө ихэ авах мөн хоцролт моцролт тиймэрхүү тал юм байна л да. Бас бусдаар бол болж байна болчихно тий. Хоёр автобус зогсон чи одоо ингээд урд хоёр автобус жижиг тэрэг тавьсан. Буцаад ирэх гэр чи энэ дээр одоо ингээд ирэх гэж дахиад дахиад наан давхардаад авчихар чинь автобус ямар ч ирэх боломж байхгүй шүү дээ. Жижиг ингээд ажиллахтай ажиллахан дээрээ тулж байна. Тэр энэ хашлаг машлаг хийгээд одоо яг нэг арай гайгүй хашлаг хийгээгүй бол энэгээр чигээ битүү жижиг тэрэг шавц ирээсээ автобус эргүүлдэггүй шүү дээ. Заавал чи ард урдаасаа чи нааша би цаашаа гэж ижлэнийг иргэдэг байсан. Цаагуур байгаа машинуудыг холдуулчвал ер болохгүй л шүү дээ. Цайнд бол тэгээд ирээд одоо орох гэхлээр ингээд жижиг тэрмэг тавьсан бол орохгүй шүү дээ. Арын автобус орж ил хөө яв. Чи зам таглаа зогсоод байна л. Явахаас өөр сонголт байхгүй шүү дээ. Тэгэл ямар буудлаа суудлын орон зогсоод хүн суудлах чихэд ямар юм авч идэлтэй нэ шүү. Тэгээд нөгөө эцэс дээр очи нөгөө эцэс дээр нь бас автобус чигцэн ч байх юм уу жижиг тэрэг буудлал руу чигцэн. Удаан зогсоохгүй цагдаа ирээл өчгөрүүдийг аваа явчих юм. Сайнд бол тэгэл тор явж явж байгаа үед бол орж амжихгүй шүү дээ. За яваараа яваараа гэж ирж хүн нэг 0.50 оруулахгүй шүү дээ.